Өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байгаа үзэгчтэй, үзэгч та бүхэндээ өглөөний цочноо олзуулахд бэлэн болсон байна. Студид манай өглөөний цочид хөрөлцөн ирсэн байна. За, та бүхэн өглөөний мэнд хэрхэн сайхан амарцсан? Сайн байна уу? За, өнөөдөр цочны дугаарт маань Keller Williams үйл хөдлөх хөрөнгө зөөчлийн компани агент Инх Заяа Утхан Баатар нар хөрөлцөн ирсэн байна. За, өглөөний мэнд хэрхэн таартай дахин? Өглөөний мэнд. За, тааш таа танилцъя. Ямар мэрэгжилтэй, ямар албан тушаал ашдаг мэтчлэн тийм ээ? Нүүдлэгийн салбарт орж 2 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд өмнө нь банкны салбарт 8 жил орчим ажиллаж байсан. Тийм байна. Одоо агент, тэгээд дээрэс нь агент удирдлагын зөвлөлийн гишүүнээр явж байгаа. За, бид бүхэн яг үйл хөдлөх цоочлолын талаар үзэгчдэд товчхон мэдээлэл өгөхөөр та хоёроо студид өнөөдөр өглөөс урьсан байгаа. Бидний урилгын хүлээн авч студид нэг хүрэлцэн ирсэн бас маш маш их баярлалаа. За, үйл хөдлөх цоочлол гэж яг юу юм? Яг одоос төдийлөн үзэгчд маань бас зарим нэг мэдтгүү тий анзаардгүй. Ингээ өөрөө л бизнесэн дээр юм аа зарж борлуулах гал ингээ явж идэг. Учираас бас үзэгчтэй тайлбарлаж өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. За, яг үйл хөдлөл хөрөнгөний зуучлал гэдэг маань өөрөө яг одоо юм хүн болгонд яг үйл хөдлөлийн одоо худалдаа авах хэрэгцээ байдаг. Аа, тэгэхээр нэг талтаа худалдаа авахч байгаа, нэг талтаа худалдаж тал гэж байдаг. Тэгэхээр ерөөсөө энэ хоёр хүмүүсийг хооронд нь уулзаж зулч одоо хилцээрийн төвшөнд нам байх. Тэгээд дээрэс нь хоёр талын эрх ашиг ерөөхдөө хамгаалах байдаг. Яг үйл ажиллагаа хэрэгжилж байгаа. Ер нь бол яг аливаа хүн болгонд ерөөсөө яг нэг үйл хөдлөлт худалдан авах орчноо сайжруулах гэдэг юм уу. Ерөөсөө яг би за би ингээд нэг 3 шоу барьтаа да болчлоо да гэж үргэлж боддгоо те. 4 болгоё сайжруулах эсвэл орчноо сахиулаа л гэдэг юм. Сахиулаа л тийм. Тэр ерөөсөө хэрэгцээ нь ерөөсөө дуусшгүй удаа дундар шүү. Тэгэхээр ингийн ерөөсөө огт тийм бодлого хүмүүс хүртэл ингээд яг ярилцаад явахаар илүү боломжийг бас бид нар санал болох боломжтой байдаг тий. Та одоо яг энэ байрлал байхад яг одоо ингээд ажил гэртээ зургуулцлах юм байна. Та энэ шиг ингээд явах юм бол ийм юмсаа даваатал байна ч гэдэг юм уу. Юу нэр төрөл явах бүхий л талаас нь зөвхөн даваатлууд энэ бас юм хэдэн зөвлөд байгаа гэж байна гэсэн. Тэгээ тухайн агентийн нөгөө нэг үндсэн мэрэгжил суур уур чадруудаас шалтгаалаад одоо жишээ нь манай Утган Баатар бол банкны эдийн засагч мэрэгжлээ 8 жил ажилласан байгаа шүү дээ тий. Тэнгүүд тухайн харилцагчтай уулзаад би яг нөгөө банк руу хүмүүс нөгөө нэг хүүд өндөр хүү төлнө гэд төдийлөн зээл авах сонирхолгүй гол нь шууд бэлэн мөнгөөр авах гэдэг. А гэтэл тэр бэлэн мөнгө өөрөө эргэлдүүлээд орлогоо одоо тогтвортой болгох нь илүү чухал байгаад а банкнаас бага хувьтэй зээл авах нь яагаад үр өгөөчтэй юм бэ те. Танд ингээд одоо зээлийн шаардлагын үндсэн юу гэж нь баг ингээд уулзаа тооцоолоод танд одоо ингээд тедэн саяын байр авах та ингээд боломжтой байна. Тэгэхээр та ингээд байр авбал яасан юм бэ? Энэ үл хөдлөх хөрөнгөө ингээд түрээслээд үр өгөөж ингээд хүртэл яасан юм бэ гэдэг ч юм уу. Тухайн одоо нөгөө харилцагч нартаа үл хөдлөхтэй холбоотой мэдээллийг одоо маш үнцэнтэй мэдээлэл өгдөгөө. Тэгээд бас эрсдлийг тооцдгоо. Ялангуяа анх удаа худалдаж байгаа, худалдаа авч байгаа хүмүүс нөө мэдгүй зүйлүүд маш их байдаг. Бичвэрийн тийм бүрдэл дээр анхаарахад одоо агаад бидний үнцэн гол үүрэг байгаа. Эрсдлийг хаах. Дээрээс нь бас хууль эрхтэй байдал дээр ч гэсэн тасалт үзүүлдэг аа шүү дээ, тий. Аа, миний хувьд одоо худалдаа авах, худалдахч байт юм а, тий. Ингээд яагаад заавал агент тандах хэрэгтэй вэ? Дээрээс нь сул талч юм хандаггүй тохиолдолд сул тал даваа тал ямар гэдэг талаас нь тэлэрэн шаарал. Яг хоо агентууд бид нэр одоо тухайн өмчлөгчтэй одоо үйл хөдлөх хөрөнгөний өмчлөгчтэй гэрээ байгуулахдаа бичиг баримтын бүрдэл гээд байгаа шүү дээ. А энэ дээрээ болохоор нөгөө өмчлөлийн одоо гэрчилгээ болон за одоо тухайн үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой лавлага, барьцаалбар ингээд бүх бичиг баримтыг шалгаад зуучлах хэсгээ бид нэгэд тухайн хүнтэйгээ одоо хилцдэг гэсэн үг байхгүй юу? За, үнэхээр таны энэ бичиг баримт чинь ийм зөрчилтэй байна. Тэгэхээр энэ ингээд цааш нь худалдан борлуулж болохгүй. Худалдаа авахчид энэ үнэхээр эрсдэлтэй юм аа гэд бид нар зуучлахаас татгалзах үе бас байна. А энэ нь бид нар худалдаа авахчихаа эрсдлийг хааж байгаа. А нөгөө төгөр франчайз эрхтэй юм нөгөө стандарт системтэй юм агентд хандснаар одоо та ингээд бүхэл бүтэн өмчөө надад ингээд дэлгүүрээ хариуцуулаад өгөх гэдэг штеп. Миний үйл хөдлөх хөрөнгийг зарад борлуулад ингээд зөв түрээслээд өгөөч. Тэгэхэд ингээд франчайз хэрэгтэй нөгөө нэг стандарттай өөр юм гэсэн журам ёс зүйтэй компани гэдэг маань өөрө хариуцлагатай ажиллана. Таны үйл хөдлөх хөрөнгөдөө ихтгэлтэйгээр ингээд та дэлгүүрээ 100% гардуулаад өгөхөд бид нар тэр бүх хөдөлгөөг чинь даах дээр ингээд удирдлага хяналттай бид нар ингээд ёс журамтай ажилладаг учраас 100% итгэж болох. Санаа амар байж болох. Цаг хугацаагаар хэмнэх. А тэгээ дараа дараагийн бичиг одоо эрсдлүүдээ хаах бичиг баримтын одоо нөгөө тодорхой юм дээр газрын үйл хөдлөх хөрөнгө дээр жишээ нөгөө маш олон бичиг баримт шаардлагатай болдог. Тэдрийгэ бүрдүүлээгүйгээс болоод яг худалдаа авч гараад ирэхээр нөгөөдүүлээ бүрдүүлэх гэж явсаар агаад хэдэн сарын үйл явц явагддаг байхгүй юу? А тэгтэл агент наа за таны газар дээр ийм үйл хөдлөх хөрөнгөний одоо бичил баримт одоо судалгаанууд ингээ байх хэвээр ингэснээр ингэ шилждэг гэгээд
тайлбарлаад өгсөн байх. Тэр нэг сарын дотор яаж зарцуулга явуулж илэн. А худалдаа авч гараад ирэхэд яг бүх юмнууд нь бүрдэж байна. Худалдаах процесс илүү хурдан болно ч гэдэг юм. Аюу олон даваа талууд уг нь аль тань л да. Ингээд нөгөө бичвэрийн цуглуулах гал бүрдүүлэх хэл тойроол яваад байдаг тийм. Тэгэл арай ээж нэг бүрдүүлж ирээл гэсэн дахиад нэг юм дотоож байдаг. Дахиадгүйгээл ингээд цаг хугацаа маш их алддаг тийм. Тэр ирээр бас нэг хөрөнгө мөнгө зарлага маш их гарч идэг тийм. Тэр болгоныг бас нөгөө зуршлын компанитай холбогдсоноор бас шийдчих асуудал шийдчих боломжтой. За, Keller Williams компанитай ерөнхийдөө танилцсан юм үйл ажиллагаа тийм. Хизэний зүйл ажиллагаагаа явуулж эхэлж байгаа хэр олон жил болж байна. За, манай Keller Williams компани 2021 оны 8 сард Монголд албаасны үйл ажиллагаа эхэлсэн. Дэлхийн 5 төвийн 50 гаруй улсад 1000 гаруй офистойгоор нийтдээ дэлхийд номер 1 буюу 120,000 агенттай юм үйл ажиллагаа явуулж байгаа томхон франчайз компани байна. За, Монголд болохоор одоо байгуулагдаад 2-3 дахь жил руугаа талын хугацаагаар орж байна. Тийм, тэгээд одоо манай өөрсдөө нэг 100 гаруй агенттай үйл ажиллагаа явуулж байна. Нэг офистой байна. Тэгэхээр ерөөдөө нэг цөөн офсоор чанартай цөөн агентаар ерөөдөө нэг харилцагчтай үйлчлэх үзүүлэх гэсэн үндсэн зорилготой. Дээрэс нь Монголын хамгийн ихтгэл болох үед те хүмүүс хөрөнгөө яг итгээд өгөхөд ямарч санаа зовх зүйлгүй. Тийм үйл хөдлөх зүгээр зурчлалын компани болохоор ерөөдөө зөвөрөө ажиллаж байгаа юм компани байгаа. Компани маань бол нэг агентуудыг сургалт одоо мэрэгшүүлэх нэг сургалтаараа маш их агентууд одоо чадваржуулах дээр илүү их анхаарч байгаа хгүй. А яа тэгэхээр одоо нэг сүүлийн 7 жил долоо яха франчайз хэрэгтэй компаниуд бол орж ирээд үйл ажиллагаа явуулснаар арай илүү стандарт тавигдаж эхэлж байна л да. Агентийн хувьд өмнө нь бол хуваараа ч юм уу нөгөө үйл хөдлөх хөрөнгөийг зурчилдаг зөвлөд бол байсан. Франчайз хэрэгтэй компаниуд орж ирснээрээ энэ стандарт чанар гэдэг ямыг тогтоож өгөөд тэгээд агентуудыг мэдлэг чадваржуулаад өхөнгүүд одоо харилцагч үйлчлүүлэгч нарт маань илүү их одоо итгэл үнэмшилтэй, илүү яс зүйтэй, илүү найдвартай болж эхэлнэ. За, тэгээд мөн худалдан авагч талаас ч гэсэн одоо агентаас бол үйлчлэгээ авч байгаа хгүй. Би одоо над дээр орж ирээд миний зараар орж ирээд миний байрыг ингээд үзээд яваад за би энэ байрыг чи авъя гэдгийгэд за ингэцээ гэдэг энэ агентаас ингээд байр авахд би угаасаа тэр нөө зуучилж байгаа үйл хөдлөх хөрөнгөнгөө бичиг баримтын бүгдийг шалгахчихсан учраас тухайн хүн санаа амар тэн дээр худалдаа авах гэрээ хийж болох. Тэгээд тийм л яст зүйтэй итгэл үнэмшилтэйгээр ажиллахынд бол манай компани ажилтдаг. Тэгээд дээрс нь худалдаа авагч нарт маань ч гэсэн агенттай ингээд уулна, маш нээлттэй ээлт тод харьцуул, тухайн агент нь тухайн үйл хөдлөх хөрөнгөний бичиг баримтыг таны өмнө шалгачихсан байдаг учраас одоо нөгөө захиалгын гэрээтэй үйл хөдлөх хөрөнгө дээр тэр тухайн захиалгын гэрээ хэдэн удаа дамжсан байна, тооцоо дууссан акт нь тэгэхээр байна уу, тэ гэрчлэгэн одоо барьцаалбарт байна уу, үйл хөдлөх хөрөнгөний бүртгэл дээр түүжилт хийлгсэн байна уу гэх тэр бүгдийг шалгаад зуучлалтдаг учраас болно илүү их одоо найдвартай гэж сонгож болох юм л та бид нар л хэдийлэн сайн мэдтгүү те анхаарч хардгуу зүйлсүүдийг манаас тусалж өгнөө илүү их дэмжиж өгнөө гэсэн. А дээрэс нь яг худалдаа авагчдын хувьд үйлчлүүлэгчдийн хувьд одоо агентудад тулгардаг тийм хэцүү зүйлүүд нь байдаг вэ? Одоо яг үйлчлүүлэгчдийн маань хувьд яг одоо нэг бас харьцангуй гаг болсолтой энэ салбарыг бас ойлгох нь яг ингээд нэг зуучлалт агентудад хандаж сурцсан харилцагч нар бүр маш амар ингээд бичиг баримт яг шаардлагатай юм одоо ингээд за миний дүү гэрээ хийя энэ үйл хөдлөх хөрөнгө төрөөс төл яг хадталт я тийм юмнууд бэлэн ингээд бүр мэддэг болсон тийм PDF болгож өгөөд гарын үсэг зурхад бэлэн болгочтой. Тэгэхээр бид нарт маш амар дээрэс нь нөгөө нэг шимтгэлийн асуудал бас байдаг шүү дээ зуучлалын хөлс. Тэр асуудлыг ч гэсэн ингээд үнэхээр үнэлээд дүгнээд ойлгодог харилцагч нь маш их болж байна. Яг хөө тэрийг одоогоор ингээд яг зөвөр ойлгуулахын тулд одоо хин одоо эрсдлийг хаах одоо таны би ингээд одоо утгатын төвд офсууд байна л да түрээслэгч байгаа офсууд. За, тэгэнгүүт юм дээр би ингээд үйл хөдлөх хөрөнгө зүйчл надад хот түрээслэгч байна, худалдаа авч байна. Би тухайн менежертэй уулзаад за ингээд энэ хүүгийн офисыг би ингээд түрээслүүлмээр байна. Та үйл хөдлөх хөрөнгө зүйчлийн газар одоо хамтран ажиллах уу гэдэг ихэнхээр ингээд маш олон шат амжиллага нэг бол дамжих гэдэг компаниудын зүгээс зарим хүмүүс болохоор зөвхөн зуучлалын гэрээ хийхээр заав шимтгэл авах юм шиг бас буруу ойлгоод байдаг. Тийм биш, бид нэр зөвхөн тухайн одоо нэг энгийн гэрээ болон онцгой гэрээ гэж бас ингээд янз бүрийн гэрээний одоо өөр өөр загварууд байдаг. Тэгэхээр энгийн гэрээн дээр гэхэд би зөвхөн үйл хөдлөх хөрөнгө дээр чинь очиод үзүүлээд зуучлсан одоо ажилласаа л шимтгэл нэхэмжлэх
юутэйдэг байхгүй. Тэрийг бас жоохон зөвөр ойлгоод цаг хугацаа хэмнээд алдагдсан цаг хугацааны үртгийг одоо тий яаж нөхөхөй та өөрөө ингээл ганц үзүүлэх гэл ингээд яхаа оронд ингээд олон агентууд ингээд зэрэг зэрэг ажиллаад хурдан зарснаар хэрэг мөнгө одоо хэмнэхээ дээрэс нь үнд буух тал дээр ингээд нөгөө агентууд за эдийн засгийн байдал худалдаа авч тэрийн чадвар одоо бас ингээд буураад байна. Тэгэхээр манай талаас төлбөрийн нөхцөлөө бууруулах аа тэгээд үнэ хөлсөө бууруулах юм хэрэгтэй байна гэнгүүт миний үйл хөдлөх хөрөнгийг чи ингээд айгүй багаар үнэлэх гэдэг юм. Аа гэтээ үнэхээр мэдээж тухайн үйл хөдлөх хөрөнгө тухайн оны одоо хөдөлмөр үнцэн шингэсэн учраас үнэлэхгүй байх аргагүй. Гэвч тухайн цаг үеийн нөхцөл байдал эдийн засгаа бас уялдаа холбоотой ажиллах нь өөрийнх нь одоо эдийн засгийн нөхцөл байдал сайнаар төлөвлөх зүйл ахгүй юу. Ерөнхийдөө манай бас одоо иргэд маань бас ихтгэлцлийн үед бас жоохон эргэлздэг. За яг найдвартай болоо тийм хөлөгт болчих болоо гэх юм уу. Ерөнхийдөө тийм хүмүүс маш их байсан. Одооноос харин харьцангуй яг үйлчлүүлж эхлэхэд ерөнхийдөө гайгүй болоод тах шиг. Ер нь та хоёрын хувьд бас ажиглагдж байгаагаар хэр их ийм зуучлалын компаниар дамжуулж хөрөнгөө одоо борлуулж байгаа гэх юм уу. Ийм хүмүүс хэр их нэмэгдсэн байна. Харьцангуй маш их нэмэгдсэн. Ер нь маш их нэмэгдсэж байгаа тийм хүмүүс бол ер нь яг энэ зуучлалын компанид илүү ер нь зуучлалс нь илүү нэг төргөн шавхай хоёр найдвартай эрсэлхүү тийм. Тэр талаас нь ер нь хүмүүсийн хандлага бол нийтээр айгүй дээшилсэн. Нэмэгдсэн байгаа. Одоо ер нь жил жилд л одоо нийт ерөөсөө зах зээл дээр хөдөлгөгдөж байгаа үйл хөдлөнгөө нэг 10 хүрэхгүй хувь нь л зуучлалтай компаниар ерөөхдөө явж байгаа тийм статистик байсан байхгүй. Тэгэхээр энэ тоо бол ер нь олс жилээс жилд нэмэгдээд явах нь бол гарцааг байгаа. Тийм. Тэгээд дээрэс нь бас яг мэтэр яг одоо нэг сүүлийн үед гараад байгаа агентуудын янз бүрийн өсөж асуудлууд зөндөө гарч байгаа тийм. Яг энэ асуудал дээр ерөөхдөө манай одоо яг үйл хөдлөх зуучлалын тотоотын болоод бүх франчайз компаниуд нэгдээд дээвэр холбоо гэдэг байгуулсан. Тэгээд яг агентуудаа яаж стандартчлах юм те, ёсч юм гэж яаж барих юм гэдэг юудын цаг үеийн зөвцөлөх хороотой хамтраад өрхөд томхон үйл ажиллагаа хэлцлүүд орлогоо төр нүргэлээ явж байгаа. Тэндээс бас эргээд бид нар бас манай хоол холбооноос ер нь хуулийн төсөлмөсөл өргөнөөрөө цаашаа явах байна. Тэгэхээр илүү тий илүү ихтэлтэй одоо яг нэ харилцагч үйлчлүүлэгчд маань илүү ихтэл төрүүлэгчгээс мэрэгжлийн агентууд ер нь бол бий болох нөхцөл байдлыг хэрэгцээ үүсгэсэн байгаа гэсэн. Иргэдийн маань хувьд одоо ингээд хамгийн их ирдэг асуулт юу вэ? Агентуудад хамгийн их асуудаг асуулт. Хамгийн их асуулт хэр хурдан зарагдах вэ? Ямар гэс борлуулж байгаа. Тий. Тэнгүүд тэгэл та яг ямар үн өгөхөөс тий. Дээрэс нөгөө нэг агентад үн тогтоогоод байна гэж жоохон буруу ойлголтууд яваад байдаг л та. Энэ дээр бол бид нэр хүний үйл хөдлөх хөрөнгийг үнэлэх одоо мэдээж зах зээлийн үнийн судалгааг бол үгэн. А гэтэл мэдээж аль болох боломжит үнээр авч тухайн үйл хөдлөх хөрөнгө хурдан борлогдсон шүү дээ. А тэгэхгүй ингээд яг тэр өндөр одоо нэг агарын үн гэж хүмүүс яриад байдаг. Тэр үнийг бид нар өснөр бидэрт бол ямар ч ихгээд хий одоо ажиллах тэг тухайн үйл хөдлөх хөрөнгөөр зарцуулсан цаг хугацаагаа борлуулж ичл бид нар үнэлдэг хүмүүс чинь тийм үнэ аваад биднэрт одоо ямар ч хэцүү байхгүй юу гэн. Гэхдээ үйл хөдлөх хөрөнгийн эзэн маань үнэхээр өөрийнхөө тэрийг үнэлээд хэлж аваад за би ганцхан чамаар л ингээд хөдөлтөн борлуулмаар байна чамд хандмаар байна гэж татгалзах бас хэцүү. Тэгээ үн төгөл хөдлөх хөрөнгийн за та жаахан юм гэх хэрэгтэй гэд ингээд хэлээд хүлээж авахгүй бол бас хэцүү шүү дээ бид нар үйлчлээ үзүүлж авчихсан. Тэгэхээр энэ дээр айгу уян хатан байгаад хамгийн их ярьдаг асуулт хэр хурдан зарахдах вэ? Тэгээд дараагийн асуудал нь шимтгэл хэдэв бэ? Ерөнхийдөө бас нөгөө иргэд маань үйл хөдлөх хөрөнгөө ерөнхийдөө бараг нэг аманд орсон үнээр ич гэдэг юм тийм үү? Тиймэрхүү хилдлээд бас тогтоочих тийм магадaltaй байгаа гэдэг юм шиг санагдав. Яг нь яг зуучтай хамтарч байгаа бол бидэрт бас маш их дата мэдээлэл байгаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд за энэ хороол бол юм байна. Ийм хөсө хөрөнгөлийн юм гэдэг бидэрт тогтцсон үнэ гэж байгаа. А зүгээр зарлагдаад явж байгаа үнэ үлээг тухайн хөрөнгийн үнэ гэсэн үг шахах гэдэг. Тэр өөрөө яг хилцэлд ороод худалдагдчихжээ яг тэр үнэ тогтцож байгаа. А хүмүүслэгээр нөө ихний хэлцэн тунгаа нэг зар хараал те. Тэнгуут аа миний байр ийм байна гэлдэг. Тэнгуут ч юу ч ариун хөрөнгө 2 давхрын байр 10 давхрын байр ч гэдэг бүгд өөр те. Цохны харуулц өрөөний цохон байгуул гэдэг маш олон юмнаас үн шатгаалдаг. Хүмүүс зүгээр за манай байр хийдгэж гэн гэл нэг зар хараал тед за тедгээл явчихдаг. Тэгээд өөрсдөө айгүй их нэг боломж алддаг тий. Цаг хугацаагаа алддаг. А тэнгуудаа бас нэг сонирхолтой юм одоо хүн ингээд яг альваа хөрөнгө зах зээл дээр яг дүнжиг байршин штэ. Дүнжиг байрцаа ихний нэг 14 хоногт ер нь амар эрэлттэй байдаг байхгүй. А тэр үед ингээд хүмүүс өө ингээд энэ тэгээд байна гоо. Аас тэ төгөл бизнес үнэ нэмлээ гэхэл хүмүүс бас нэг тийм бас хандлага байдаг тий. Сайн байна гэнгүүт үнэ нэмждэг айгүй. Тэнгууд эргээд яг тэр нь өөрөө ингээд удах тусмаа үнэ ингээд бууж идэг. Яг эрэлттэй боломжтой үедээ худалдахгүй тэр нэлтсүүдийг дандаа ингэ татгалцдаг. Янз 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 саналуд орч ирнэ тий. Ингээд завьяасаа тгийж авга. Одоош нэг эдийн засгийн байдал хүнд байгаа учраас ер нь бол бартер оролцуулъя тий. Банкар зээлээ гэл янз бүрийн төлбөрийн хэсгүүд санал болгож авахд нөгөө нэг хамт төхөөр гэдэг утгаараа тэр саналуудаас татгалцчаад сүүлд нь эргээд айгу
буудаг, алддаг те маш боломжуудыг алдсан байдаг. Тийм учраас эдгэр дээр нь ерөөхдөө яг агентууд манай өөрсдөө яг одоо ийм байна. Энэ бол айгүй ийм боломжтой худалдаа өгч байна ч гэдэг юм. Тэр талаас нэг сайн зөвлөгөө өгч ярилцаад явдаг. Энэ одоо ер нь хийх мэрэгчлийн агентууд ер нь бол тэр тал дээр айгүй сайн байна. Ихэнх үйлчлүүлэгчдийн хувьд яг энэ асуудал гардаг юм шиг байна шүү дээ. Мэргэжлийн агентуудын хувьд яг чадамжийн хувьд маш чухал юм шиг санагдсан. Санагдаад байгаа надад. Тэгэхээр энэ төрөнд бас өөрөө чи яриан дээр гэрдсэн танай компани агентуудын одоо боловсруу гэж одоо нэг чадамж дээр илүү анхаарлаж байгаа гэж. За ер нь өөр ийм сургалт ч юм уу те өөр нэг хүн сонирхоод ийм агент болох сонирхолтой танай очоод хамрагдах тийм сургалтанд ч хамрагдах тийм боломж болцоо байд юм. Нээлттэй байдаг байгаа. Тийм. Манайх өрхөдөө яг дэлхийд сургалтын системээр ер нь бол номер 1 гэж яддаг. Тийм. Үйл хөдлөлийн компаниогоо. Тэгээд манай дээр одоо яг дотоод яг шинэ агент бэлтгэсэн сургалт. Ignite гэсэн сургалт байдаг байхгүй. Бүтэн 20 хичээл 7 хоног болхон нэг удаа. Бүх агентуудад хамрагдаад явдаг. Өнгөрсөн одоо 2 жилийн хугацаанд одоо агентууд маань эхний одоо эсэлж орсон тий. Эхний ажиллаж байгаа агентууд маань өөрсдөө энийгээ сурчаад одоо бусад агентуудтай өөрсдөө сургаж заах гэмстэй нүгөө явж байгаа. Миний хувьд бол одоо чинь 20 хичээлийн 2 хичээлийн заахаар тий авцсан одоо бэлдээ явж байгаа. Энэ бас өөрөө агентууд маань түүнээсээ хүнд юм заах гэж өөрөө илүүсээ сурдсан шүү дээ. Тийм бол агентууд маань илүү чадхтаад явж байгаа. Ерөнхийдөө сүүлийн жилүүдэд ер нь яг үйл хөдлөх зуучлалын энэ компаниуд нэлээдгүй болчлоо тий. Тэр хэрэгээр бас нүгэн агентууд нэмэгдээд ерөнхийдөө. Тэгэхээр бас энэ хүл сургалтанд бас хамрагдаад орчлолс илүү өөрийнх нь чадамжийн хувьд илүү сайжраад тийм хамаг бас сайжрах боломжтой. Тэгээд дээрэс нь одоо нэг савын цэцлэхээр орос одоо өнгөрсөн 21 оны 12 сараас эхлээд өргөд агентчудаа ахиц нэн сутгаччч болж явж байгаа. Тийм тэр одоо тийм чанаржуулаад яг бүх талаас одоо нэг манайч нэг хар сар чагсаалт гэж яддаг шүү дээ. Мөнгө угаалт мөгаал тэр тал дээр нь ч гэсэн яг нэг савын цэцлэхээр орос яг мөнгө авах терроризм санхүүжүүлэх хэсэг яг агентууд манд өөртөө юу их ямар бичиг баримтсан шалгаж яах юм гэдэг юм уу тийм. Тэр тал дээр бас яг 20 оноос ч ихсэн нэлээд сайжруулад хийгдэх олон ажил хийгээ явж байгаа. Би бас нэг анхны сертификат авсан бас агентуудынхаа нэг нь болсон байна. Тэгэхээр нөгөө албан ёсны тоо агентуудын тоонууд гараад ирнэ. Эргээгээд нөгөө нэгдсэн тээвэр холбоо гэдэг ч ааштай тийм. Тэгэхээр энэ бүх нөгөө нэг албан ёсны сертификаттай агентууд маань одоо бүгд нэг өөр ингэсэн хууль зарчмуудаа гэдэг нэг яг ардны осны нэг тийм. Одоо бид нар чинь яг өмнө нь аль яг юм нэг шууд оноогоо хэлчихэд яг мэрэгчлэн гэж хэлэхэд бас айгүй хэцүү байдалтай байж байгаа. Одоо бол ингэ бүх юм ингэ ном журманд орж байна. Бүгд өөр ингэсэн журам систем дээр үгээгээд орж ийн гэх тэгэхээр улам чанар чинь улам одоо илүү их хариуцлагатай илүү их мэдлэг чадвар шаардсан болж эхэлнэ. Цаашдаа нөгөө ингэ үйл хөдлөх хөрөнгөөр зуршлахтай агентаар зуршлахаас аргагүй байдалтай магадгүй хуулийн хүрээнд маш олон бичиг баримтын дата батсан тэр цагт одоо бид нэр одоо та бүхэнд нээлттэй туслах тийм чадвартай болохын тулд одоо ч гэсэн хичээж ажиллаж байгаа шүү. Нөгөө талаас нь ч гэсэн иргэд манаас илүү үнэмшилтэй болж эхэлж байгаа тийм иргэн итгэж эхэлсэн тийм ээ. Нөхөө агентуудаар бас үйлчлүүлэхдээ бол мөнгө итгэлтэй шээ. Тийм зарим нөгөө компаниуд бол яг нөгөө итгэмжлэгцэн агент дээрээ бүр ингээд итгэмжлэл хийлгээд одоо манай компанид бартер орж ирсэн үйл хөдлөх хөрөнгө төр ингээд тухайн агенттай зөвхөн ингээд ажиллаад үн хөлсөө ч гэсэн яг хав ерхий захирал байгаа л та тэмтэмгүүд тэр хүнтэйгээ шууд харьцах тийм боломжтойгоор нээлттэй ингээд гоё ажиллах замын тавьж өгдөг гоё компаниуд байна. Бүр ингээд нөгөө төрөөсийн одоо үйл хөдлөх хөрөнгө байрууд дээрээ ч гэсэн тухайн яг нэг агенттай ингээд хариуцлаад өгчдөг. За ингээд тасрын зөвхөн өөрийнх нь мөнгөний орн тухайн үйл хөдлөх хөрөнгөний бичиг баримтын гэрээ контрактын бүх зүйл ингээд яаргаа итгэмжлэл хийх харилцагч нар ч байна. Энэ нь өөрөө ямар ёс зүйтэй ямар ихтгэл үнэмшилтэй ажиллаж байгааг баталж байгаа байхгүй юу? Тэгэхээр мэдээж энэ ч маш олон агентууд байгаа. Тэнгүүд нөгөө олон агентууд донд олон удирдлага донд үнхээр чадваржуулж ийн үнхээр тэр ёс зүйтэй үнхээр тэр ихтгэл үнэмшилтэй ажиллах боломж нөхцлөөр хангаж ийн үгүй гэдгээс болоод магадгүй таг сэтгэлд байж болох юм. Гэтэ битгий шантраарай. Сайн агентаа олчих юм бол угаасаа насан туршдаа бид үл хөдлөх хөрөнгөтэй холбогдно. Үл хөдлөх хөрөнгө гэдэг маань өөртөө бидний одоо хөлс хүч хөдөлмөрөө шингээсэн хамгийн үн цэнтэй болоод хамгийн зөв хөрөнгө оруулалт байж чаддаг. Тэгэхээр үл хөдлөх хөрөнгөө авахаа хойшлуулах нь хамгийн том алдаа байдаг. Энэ бас цагт одоо агенттай хамтарч ажиллах нь хамгийн зөв алхам шүү гэж хэлмээр байна. За маш их баярлалаа. Өнөөдрийн манай зочин цашны дугаарт маань Келер Вильямс үл хөдлөх хөрөнгө зөвчлөлийн компани
Тэгээд их заяа болон Отон Баатар хөрилцөө ирлээ. Та хоёртой маш их баярлалаа. Үзэгчдэд маань бас маш хэрэгтэй мэдээллүүдийг хүргэлээ тийм ээ. Тэгэлгүй яг за үйл хөдлөх чуулчлалын компани гэдэг бол иргэд маань яг одоо итгэхгүй, итгэл алдсан байх энэ үед одоо харьцангуй итгэдэг болчиход байна тийм ээ. Тэгээд бас тийм манай компаниуд манаас зуучлалын компаниуд манаас өөрснөө дотоодоо холбоо байгуулад ерөнхийдөө ин дотоод журмаас ерөнхийдөө ингэ цэцэлж байгаа учраас цааш цаашдаа бол иргэд маань итгээд ингэ өөрчлөлтөд явах нь бол гарцаагүй байх гэж бодож байна. За өрсөнд баярлалаа. Баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ дөрөв өндөрлөж байгаа нь үзэгчтэй маргааш өглөө эргэн уулзлаа. Тэр баяр та. Баяр та.